Эхнэрээ эмэгтэйчүүдийн нэгдсэн төвд хэвтэн эмчлүүлж байгаа 17 хүүхэд дараалсан таталт өгч өндөр халдварчээ. Энэ онд багтааж 300 гаруй автобус шинээр оруулж ирнэ гэж нийслэлийн засаг даргаын 5 газраас мэдээллээ. Төрийн байгууллагын хэрэглийн албан цензур тогтоож иргэдийн мэдэх хэрэгт халдаж байна. Орой мэдрэгийн үзэгчдээ Тэнгэр телевиз сайд орцсон болон бусад мэдээний дэлгэрэнгүйг 7 арын мэдээллийн хөтөлбөрөөр хүрэх болно. Анхаарлаа хандуулна. Ярамгийн эхнэрээ эмэгтэйчүүдийн үндэсний төвд хэвтэн эмчлүүлж байгаа тэгээс 2 насны нийт 17 хүүхэд өнгөрсөн шөн таталт өгч өндөр халуурчээ. Оройн 22 цагт хийж эхэлсэн тарианы дараахан хүүхдүүдийн биеийн байдал хөндөрч хүчил төрөгчийн аппарат залгуулах хэмжээнд хүрсэн байна. Эцэг эхчүүдийн хэлж байгаагаар орой хийсэн тариаг андуурсан байж болзошгүй гэж үзэж байна. Ханиа таталгаагаар хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдийн оройн тариаг 22 цагт хийж эхэлжээ. 21-р хүүхдэд оройн тариа хийх явцад тарилга хэлгэсэн эхний хүүхдээ сахуулаад таталт өгч үйлдэж эхэлсэн байна. Таны харж байгаачлан оройн тарианы дараахан таталт өгч биеийн байдал нь муутсан 0-12 насны хүүхдүүдэд шөнийн интэгтэг цагийн орчимд яаралтай тусламж үзүүлж байгаа нь харагдаж байна. Харин шөнийн 2-3 цагийн үед хүүхдүүдийн биеийн байдал тогтворжиж эхэлжээ. Зарим эцэг ихэнх хэлж байгаагаар бэлэн найруулсан тариаг уян зүгээр хатхан хийсэн. Тариаг буруу найруулсан эсвэл тариа сольж хийсэн байж болзошгүй гэж эцэг чүүд үдэж байгаа маа. Хоёр хэр хүүхдийн нэг нь хэлж хийгээ, дараа нь манай том хүү хийж байгаа байхгүй юу? Тэгэл яг тэр нөгөө таталт өгөөд ингэх үедээ эхлээд хоёр ихрийн нэг банд нь өгөөл, дараа нь манай хүү өгөөл, яг ингэ тариалгсан дараалалаар хөвчөж байгаа байхгүй юу? 11-10 үед ерөнхийдөө манай хүү өвдөж эхэлж чичирч эхэлсэн. Тэгээ тэрнээс хойш 10-15 минутын дотор 40 градус хүрэнгүүтээ 2:41 үед яг халуун 37.4 хүрсэн. 10 өнгөрж байхад тариаг нь хэлсэн. Тариаг нь хийх гэж нэгэд ярьсан. Тэгээд 11 өнгөрж байхад хөөхөд болохоо байлаа. Эхлээд бөөлжөөд байна. Тэгээд би энэ чичрээд байна гэд. Тэгээд бөөлжөөд байна гэл. Тэгээд болохоо байхаар би тэгээд наашаа төгсөн. Наашаа төгсөөд ирсэн чинь тэгээд юунд дэвцсэн. Аа нөө аппаратанд оруулаад тэгээд юу тусал залгцсан байсан. Ер нь ихэнх хөөгдөт юм байсан. Эмчлүүлэх гэж ирсэн чинь бас гомдлолтой л байна шүү дээ. Зүг зүгээр хөөхөд зүгээр хоёр уушгиндаа хатгаатай хөвцсөн. Харин эмнэлгийн зүгээс өчөлтөр шин болсон явдлын талаар хариу тайлбар өгөхдөө тариа андуурч хийгээгүй, харин сувилагч тарилах их стандартыг хангаагүй буюу процедурын алдаа гаргасан байж болзошгүй гэлээ. Эмчийн бичиж өгсөн нийт 3 төрлийн антибиотик агуулсан тариаг өмнө нь хүүхдүүдэд хийж өгчээ. Тарианы хугацаа 2024 оны 2-р сард дуусах байсан гэж эмнэлгийн зүгээс тайлбарллаа. 1-дүгээрт тариагаа аргалах хэрэгтэй. 2-дүгээрт хугацаагаа аргалах хэрэгтэй. А тэгээд яг одоо энэ тариаг танд хийх гэж байна. Энэ бол ийм юм үйлдэл гарч магадгүй гэдэг юм бас урьдсан байдлаар сануулдаг. Тэгээ ийм одоо стандарт процедураар л явах хэвээр. Тэгэхээр энэ процедур дунд ямар нэгэн байдлаар бас алдаа гарсан байх магадaltaа л гэж үздэг. Биеийн байдлыг бол бид нэр одоо насанд хүртэл хянахаар одоо эцэг асрын хамгаалагчд бол амлаад байна. Ягаад гэвэл энэ хүүхдэд гарч болох дараагийн уруулыг бол бид нэр хамгийн ойрын хугацаанд одоо шинжилгээ хийгээд илрүүлэх за өглөө бид нэр 2 цагт авсан шинжилгээгээр бол хүүхдүүдийн амин талтай байдал нь бол хэвийн байгаа. Тийм учраас бол докторцсон гэж үзээд бид нэр ингээд дараагийнхаа цагийн тариаг бол өөрчлөөд явж байгаа. Тариа андуурч хийсэн үгүй юу? Ямар алдаанаас болж ийн 17 хүүхдийн биеийн байдал гинт муутуу гэдгийг хянан шалгахаар эрүүл мэндийн яам болон цагдаагийн байгууллага тус эмнэлэгтэр хот ажиллаж байна. Совилгын эмчнэр болон хүүхдүүдэд тариа хийсэн 20 жилийн туршлагатай совилогч эмэгтэйгээс цагдаа нар мэдүүлэг авчээ. Гол асуудал нь болохоор энэ тариа их гард үйлдэлтэй холбоотой энэ асуудал нь бол алдагдсан. Эннээс болж одоо ялангуяа тэр нь суцаар тариа хийсэн хүүхдүүд дөрөв хүндрэл өгсөн юм асуудал ярьж байна. Хэрвээ зөрчил гэж үзээд энэ чалгалтын юуг аль одоо чиг үүргийнхэн дав хаашаа шилжүүлэх үүд дээр бас яригдах асуудлууд гарна. За тэрний дараа хяналт шалгалтын холбоотцоо гарсан зөрчилтэй холбоотойгоор арга хэмжээ тооцогдоо тооцогдоод явна. Өнгөрсөн шинэ уян зүгээр тариа хийлгсэн 17 хүүхдийн биеийн байдал муутсан, харин булчин тариа хийлгсэн 4 хүүхдэд ямар нэгэн хариу урвал үзүүлээгүйд эцэг эхчүүд гайхаж байсан юм а. Таталт өгч өндөр халуурсан хүүхдүүд дунд хамгийн бага нь 4 сартаа нэраа хүүхэд байгаа юм а. Одоо хүүхдүүдийн биеийн байдал тогтворжиж халуун болсон байдалтай байна.
Нийтийн тээврийн парк шинжилгээний хүрээнд автобус худалдан авах шин тендерийг одоогоос сарын өмнө зарласан. За харин өнөөдөр нийтийн тээврийн автобус нийлүүлэх тендерийн материалыг олон нийтэд нээлттэй танилцууллаа. Нийтийн тээврт автобус нийлүүлэх тендерт бүгд найрамдагтад ордуулсан 5 компани үнийн саналаа ирүүлжээ. Нийслэл хотод нийтийн тээвэр нийлүүлэх тендерт бүгд найрамдах хятад ардуулсын 5 компани 52 сая төгрөгөөс 178 сая төгрөгийн хооронд үнийн саналаа илгээжээ. Улаанбаатар хотын осомын төвжирлийг бууруулах ажлын хүрээнд хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг батлах худалдан авах ажиллагааны эрхийг нийслэлийн засаг даргын тамгийн газар шилжүүлсэн. Энэ эрхийн дагуу нийслэлийн дэргэд үнэлгээний хороо байгуулагдсан. Тендер нээх бичиг баримт бүрдүүлэх ажлыг үнэлгээний хороо хийсэн бол дараагийн шатны тендерийн үнэлгээний хороог нийслэлийн худалдан авах ажиллагааны газраас зохион байгуулахруулжээ. Нийслэлийн худалдан ажиллагааны газарт энэхүү төсөл арга хэмжээний гүйцэтгэлийг сонгон шалруулах эрхийг шилжүүлсэн байгаа. Өөрөөр хэлбэл дараагийн үнэлгээний хороог сонгон шалруулах эрхийг өөр үнэлгээний хороо байгуулахаар зохион байгуулахаар болж байгаа юм аа. Нийслэлийн зүгээс энэ ондоо багтааж 300 гаруй шинэ автобус оруулж ирэх төлөвлөгөөтэй байна. Харин үлдсэн 300 автобусыг эх оны 1-р удаа гэхэд нийтийн тээврт ашиглаж эхэлнэ гэсэн тооцоолт байна. Тендерийн дагуу худалдан авах гэж байгаа автобуснуудад стандартын дагуу шаардлага тавьжээ. Тухайлбал 2023 онд үйлдвэрлсэн байх жолооны хурд зүүн талд байрлалтай, суудлын тоо 26-аас 30 бол босоо зөрчигчийн тоо 50-аас дээш байх, нийт зөрчигчийн багтаамж 80-аас дээш гэсэн стандартуудыг тавьсан байнамаа. За, нийтийн тээврийн өөрчлөлгөөний автобус хөдөлгөөний бүртгэл мэдээллийн хяналтын нэгдсэн систем байхаар мөн орсон байгаа. За, заалны хяналтын камер бол 8-аас доошгүй байх. За, эдгээр камерууд нь бол замын урд хэсэг рүү харсан ухрах болон хойд хэсэгт, за, зорчигчийн суух хэсэгт бол зорчигчийн суух хэсэг болон жолооч хэсэг рүү харсан байх. За, камерын хяналтын систем GVR төхөөрөмжтэй онлайн гоонд ажиллах картын багтаамж 1 терабайтаас багагүй байх гэсэн ийм одоо нэмэлт шаардлагууд тавьсан. Нийтийн тээврийн парк шинжилгээс гадна жолооч нарын цалин хувьс ажиллах хүчний нөөцийг баримтлах ёстой гэлээ. Өнөөдрийн байдлаар 221 жолоочийн хорондоо сул байна. Жолооч нарын гар дээр авч байгаа цалин 1.7-оос 2 сая төгрөгийн хооронд хэлбэлзэж байгаа юм. Нэг талдаа автобусны чанар хүртээмж хангалтгүй байгаагийн нэг шалтгаан нь жолооч нарын нөөц тусгалттай байгаатай холбоотой гэлээ. Тиймээс нийтийн тээврийн салбарын цалин нэмэгдүүлэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд санал гаргачээ. Төрийн байгууллага хажуудаа 7-8 хүний бүрэлдэхүүнтэй бүхэл бүтэн хэвлэлийн алба ажилуулах болсон байна. Гэхдээ эдгээр хүмүүс иргэдийн мэдхэрхийг хангах биш, харин ч эсэргээрээ боомлж байгааг батлах нэг жишээг одоо үзүүлье. Төрөөмчд компанид зураглаач эвлүүлэгч ажил авна гэх Facebook нийтээсэн зарын дагуу бид холбогдлоо. Оо байна, сайн байна уу хөө? Аа, сайн байна. Аа, би энэ зарын дагуу ярьж байна уу? Энэ төрөөмчд компанид зураглаач эвлүүлэгч ажил авна гэсэн мэн, тий? Аа, баг авцсан да. Оо, тийм үү. Би уг нь айгүй сонирхоод байна. Чи тэр пост тавьсан юу руу CV-г явуулчихдаг хөө? Ямар компани юм болоо? Би бас тэр таван толгой төлшөө. Тий. Аа, за за. Аа, хевлийн албандаа юу хэд орчим хүн ажилтсан бол? Би 4-5 зургуулаа л тий. За, зөвхөн энэ жишээнээрээ сарахад төрийн байгууллага зураглаач, эвлүүлэгч, дизайнер, сэтгүүлч гээд дор хаяж 6-аас 7 хүнийг хевлийн албанд ажиллуулж байна. За, энэ олон хүнийг инхүү ажиллуулж байгаа нь ердөөл тухайн байгууллага мэдээлэл ил тод нээлттэй биш, за, нэг сувгаар дамжуулах гэсэн санаа. Ирэх бүхий албан тушаалтнууд зөвхөн өөрсдийн хүссэн мэдээлэлээ хевлийн албаараа дамжуулан түгээж, за, сэтгүүлчдийн хүндэж байгаа сэтгэв тодруулахыг хүсэж байгаа асуултаас бултах боломжийг олгож байна гээ. Төрийн өмчөд хамгийн мөнгөтэй компани болох Эрдэнэс 5-7 хоо штэ. За, өнөөдрөөс 2 жилийн өмнө тэргээд баг том студидтэй болсон юмсан. Иргэд төрийн өмчөд компаниуд тэдний орлого зарлаг үйл ажиллагааг хянах ядчил бид нар чинь нөгөө амтай амгүй ч гэсэн 1.72 хувьцаа гэдээ болно. Аа, эрх эзэмшээд байгаа штэ. Тэрний хэдлөө ил тод байдлыг шаардах хүрэхтэй. Гэтэл ил тод байх хэвээр газар наа бид нар ил тод байгаамаа гэд дүр эсгсэн байдлаар өөрт ашигтай мэдээлэлээ нуухыг хүсэж байгаа мэдээлэлээ мэдээж тэр хэвлэл мэдээлэл студиэрээ дамжуулж ярихгүй те хувьдаа сэтгүүлчтэй олцсон камерментэй олцсон ийм бүтэц данхаалгаад байгаа нь өөрөө айгүй буруу жишээ. Одоо сүүлдээ ингэ найруулгач ажилд авах гэдэг бүр ажлын зар яваад байна. Тэгээ эн чинь цаанаа юу хэлээд байгаа юм хэрэг пропаганда хийх гэж та одоо бүр. Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг нэг олон нийтийн мэдээлэлээр хангах хэрэгтэй энэ нэг чинь бүр ингэ үжил сурталчийн зэвсэг болоод ингэ бүр цаашлаад байгаа байхгүй. Дараа ингэ хэвлэлийнхний өмнө асуултанд хариулахаас татгалзаа зугатаад байна шүү дээ. Тэгээ тэрийгээ юу гэж тайлбарлаж байгаа гэхээр манай хэвлийн албаар дамжуулж мэдээ аваарай л гэдэг юм уугаар тайлбарлаад а хэвлийн албан нэтер дээр юу хийж ийнэхээр даргын галангуулагчийг л яваад байгаа байхгүй. Төрийн байгууллагууд нь хажуудаа одоо хэвлэн мэдээллийн одоо альптай болсон. Хэвлэн мэдээллийн альп байжулж идэв болсон.
энэ өөр ямар ч одоо логикгүй хувьд аваад үзэхэд та ямар дуу захиалж ин тэр одоо эрдэгцэн тэр альбан тийм одоо захиалсан дууг нь төргөд а олон талын их сурулж гэдэг дээр олон талын мэдээллийг авах боломжоор өрнө гэдэг бидрийг үргэлж хүмжийдэг олон нийтэд үнэн байдлаа мэдээлэл өгөх зайлшгүй шаардлагатай байгаа боловч яг энэ байдлыг бол одоо төрийн альбан ч гэдэг юм уу те шат чатны байгуулах хүсгүй байгаа. За энхүү төрийн байгууллагын хэвлэлийн албан дарга нарын өмнөө бэрдэг Бамбай болсныг хэвлэлийн салбарынхан шүмжилж байна. За Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн зүгээс хэвлэлийн эрхчлөөний тухай хуулийн заалтыг илүү боловсронгүй болгох шаардлагатайг хэлж байна. Хэвлэлийн эрхчлөөний тухай хууль 1998 онд гарснаас хойш нэг ч өөрчлөлт ороогүй. Тэгэхээр энэ хуулийг эргэж харж зайлшгүй нэмэлт өөрчлөлт оруулах энэ дотор одоо хэвлэл мэдэх эрхчлөө иргэдийн мэдэх эрх за мөн төрийн байгууллагуудад одоо мэдээлэл өгөх эн зүйлүүд их тодорхой болохгүй бол одоо ойлгомжгүй байлууд бас үсэд яваад байгааг бол одоо хаана би зөвшөөрөхөөр харахгүй тийм. Төрийн байгууллагад ганц л хэвлэлийн ажилтан ажилладаг байсан бол за одоо бүхэл бүтэн хэвлэлийн алба хилтэстэй болж жил ирэх тусам данхаасаар байна. За энэ нь төрийн хэмнэлтийн тухай хуультай харшилж төсвийн мөнгийг за бүр тодруулж хэлбэл татвар төлөгчдийн мөнгийг өөр ашиггүй зүйлд зарцуулж буун нэг тод жишээ болж байна. За хамгийн гол нь иргэдийн мэдих эрх зөрчигдөж төрийн байгууллагын мэдээлэлүүд хаалттай болох эрсдлийг дагуулж байна. Энэ жил нийгмийн даатгалын санд төсвөөс 700 орчим тэрбум төгрөгийн татаас олгожээ. Сүүлийн 7 жилийн хугацаанд гэр бүлийн хүчирхэлийн улмаас 100 хүн амьнасаа алдсан байна. Нийслэл хотод шинжлэх ухааны холбогдолтой газруудыг бий болгох шийдлийг боловсруулжээ. Далаар мэдээллийн хөтөлбөр сая дурдсан болон бусад мэдээгээр үргэлжилж байна. Улс их хурал засгийн газар татварын цогц шинжилэл хийхээр хамтран ажиллаж байна гэж улс их хурлын дарга Зандан Шатар мэдгдлээ. Энэ хүрээнд иргэдийн бодит орлогыг нэмэгдүүлэх, дотоодын үйлдвэрлэгчтэй дэмжих замаар ажлын байр нэмэгдүүлэх, төсвийн орлого зарлагыг оновчтойгоор тодорхойлох зэрэг асуудлуудад анхаарч шийдэх шаардлагатайг онцоллоо. Улс их хурлын нийтийн өргөдөл хүлээн авах аль бие усны дээ өргөдөл цахим системээр иргэдийн сонлыг авч эхлэснээс хойш 3 дахь өргөдөл нь 100 мянган иргэний дэмжлэг аваад байгаа. За цалинтай ээжийн 50 мянган төгрөгийг нэмэгдүүлэх тухай иргэний нийтийн уг өргөдлийг улс их хурлын дарга өнөөдрийн чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулсан. За иргэдийн дэмжлэг авч нийтээр идэвхтэй хилэлцүүлэг өрнүүлсэн нөөтийн буцаан олголтыг 5% болгон нэмэгдүүлэх зэрэг эдгээр шаардлага хангасан 3 нийтийн өргөдөл нь татварын цогц шинжилэл хийх ажлын эхлэл болж байгааг улс их хурлын дарга тодтоглоо. За нэмэгдсэн өртгийн албан татварын буцаан олголтын хувь хэмжээг нэмэх нийгмийн даатгалын шимтгэл хувь хүний орлогын албан татварын шимтгэлийг өөрчлөх гэсэн 2 өргөдөл гаргасан. Энэ бол татварын цогц шинжил хийх ажлын эхлэл болж улс их хурл засгийн газар уг асуудлаар хамтран ажиллаж байна. Улс их хурлаас ажлын хэсэг гаргасан. За 100 мянган ос дэш авсан энэ 3 өргөдлийн хувьд бол бас энэ нэг талаас нь төрийн санхүүгийн бодлогыг нийтийн санхүүгийн бодлогыг шинжлэх эрх шинжилтийн нэг эхлэл болох ёстой гэж үзэж байгаа. Иргэдийн бодит төрлийг нэмэгдүүлсэн, ахуй амьдралд нэмэр болсон, ажлын байр нэмэгдүүлсэн юм шийдвэр өтерц гарах ёстой болж байгаа гэдэг нь тодорхой байна. Нийтийн санхүүжигчийн халамжийн бодлогыг зөвхөн тодорхой болох ёстой. Зарлах талаа, төсвийн зарлах талаа оновчтой шинжлэх ёстой. Төсвийн орлого талаа бас оновчтой шинжлэх ёстой. Улс их хурлын даргын 2023 оны 2-р сарын 17-ны өдрийн 37-р захирамжаар татварын орчинд дүн шинжилгээ хийх санал дүгнэлт гаргах шаардлагатай бол татварын суурь шинжилэл хийх зэрэг шийдвэрийн төсөл боловсруулж танилцуулах үр бүхий ажлын хэсгийг төсвийн байнгын хорооны даргаар ахлуулан байгуулж байгаа. Зээнт дээ өргөдөл системээр ирж буй бодит шаардлагад үндэслэн иргэдийн өргөдлийг байнгын хороо чуулганаар холбогдох хууль журмын дагуу хилэлцэж иргэдэд хариу өгөх ёстойг улс их хурлын гишүүдэд сануллаа. Өнөөдрийн байдлаар дээ өргөдөл системд 549 иргэн 630 нийтийн өргөдөл санаачласнаас 111 иргэний 120 нийтийн өргөдөл шаардлага хангасан тул аль бие ёсоор байршиж байна. За давхарсан тоогоор 520 орчим мянган иргэн дээрх нийтийн өргөдлүүдэд гар ёсоо зоржээ. Цахим эдийн засгийн шилжилтэд тулгуурлан эдийн засгийг төрөлжүүлж гадаад худалдааг нэмэгдүүлэн экспортын боломжийг өргөтгөхөд хувийн хөвшил тулгамдаж буй олон асуудал бий. Тэдгээрийг шийдвэрлэхэд төр бодлогоор дэмжиж хууль эрхцэн орчныг сайжруулах шаардлагатайг бизнес эрхлэгчид хэлж байна. Өнөөдөр хилцүүлгээр экспортын боломжийг нэмэгдүүлэхэд аж ахуйн нэгжүүдэд тулгамдаж байгаа ямар асуудал байна? За үүнийг хэрхэн шийдэж болох талаар шийдлийг хэлэлцлээ. Бизнес эрхлэгчдийн зүгээс дараах саналыг хэлж байна.
хятадын талын шаардлагаар тэдний одоо нөгөө нэг хил гайлын хоройцэр болон тэр экспортын гэрчилгээ кодтой холбоотой асуудлууд ер нь бол нөгөө бидэрт яг одоо бодитоор тулгараад байна л та. Тэгээ энэ асуудлыг ер нь нөгөө бид нар бас ярилцаад энэ гайлын ерхий газар дээрч очиж уулзсан хүнс хөдөө аж ахуйн яам дээрч очиж уулзсан гэдэг ингээд нөгөө ажлууд ингээд өрнүүлээд явж байгаа. Нийт Монголын одоо онлайн шоп буюу тэ e-commerce-ийн зах зээлийн 80% Facebook дээр явж байна. Монголчуудын хамгийн өргөн хэрэглээ одоо Facebook-аар дамжуулж одоо бараа бүтээгдэхүүнээ зардаг, борлуулдаг, худалдаж авдаг энэ соёл ингээд дэлгэрчлээ. Магадгүй одоо тэр Монголын хамгийн том платформ, хамгийн том интеграц юу вэ гэхээр Facebook байна. А тэгэхээр бусад улсууд маань төрөний миний жишээ ярьсан Хятад гэдэг юм уу, Америкийн нэгэн улс гэдэг юм өөрчлөн суур платформ, суур интеграцийг маш сайн хийсэн болохоор энэ дижитал зах зээл тэргүүлээд байна. Тэр цахимж явах хэвээр нэг ялангуяа Монгол улс шиг одоо далаад гарцгүй за хоёр том хөштөгөө ихэнх худалдааг хийдэг энэ тохиолдолд бид нэр одоо худалдааны шинэ түншийг хайх, бараа бүтээгдэхүүнүүдээ өөр бүс нутагт одоо асуудал багтаагаар тий экспортлох энэ одоо үйл ажиллагааны хүрээнд бол бидэд мэдээж энэ цахим эдийн засаг цахимжилтийг хэрчимжүүлэх нь зөвтэй юм байна. Манай улсын экспортод гаргаж байгаа нийт бараа бүтээгдэхүүний 93% нь уул уурхайн экспорт. За тиймээс уул уурхайн бус хөдөө аж ахуйн гаралтай болон бусад бараа бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэхэд цахим эдийн засаг цахим шилжилт нь маш чухал. Цахим шилжилт нь худалдааны асуудлаа илүү хөнгөвчлөх, аж ахуйн нэгжүүдээс гарч байгаа зардлыг бууруулах, бизнесийн процессыг илүү тодорхойлж, хэрэглэгчдийн ашиглаж байгаа платформ руу бараа бүтээгдэхүүний хэрхэн байршуулах вэ гэх мэт эдийн засгийн маш олон боломжууд гарч ирнэ гэдгийг онцолж байна. Талаар мэдээллийн хөтөлбөр студиэс шууд үргэлжилж байна. Дэлхийд дахинд гендерт суурилсан хүчирхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аяныг эхлүүлээд байна. Монгол улсад энэ оны эхний 6 сарын байдлаар гэр бүлийн хүчирхийллийн улмаас амьнасаа алдсан хэрэг өмнөх жилээс 20% өсчээ. Үүний дийлэнх нь эмэгтэйчүүд байгаа юм. Хэдийгээр хүчирхийллийн эсрэг төр засаг анхаарч бодлогын төвшөнд шийдвэр гаргаж байгаа ч зарим төрийн бас байгууллагууд шүүмжлэлтэй хандаж байна. Нийгэмд гарч байгаа хүчирхийллийн хохирогчдын 70% нь хүүхэд, за үүний 90% нь гэр бүл ойр тойрныхон хүмүүст хүчирхийлэлд өртөж байгаа судалгаа байна. За одоогоор гэр бүлийн тухай хууль болон хүүхэд хамгааллын тухай хуулийг шинжилсэн хариулгыг улсын хуралд өргөн барьсан гэлээ. За мөн гендер суурилсан хүчирхийллээ сэргийлэх чиглэлээр боловсролын салбартай хамтарч урлагийн бүтээлээр дамжуулан 3 үе шаттай арга хэмжээг зохион байгуулсан гэлээ. Монгол Улсын Засгийн газраас хүүхдийн одоо дээд эрх хүүхдийн эрх ашигыг хамгаалж чиглэлээр эрхцүүлэн шинжилэл хийж хүүхд хамгааллын бодлогыг гэр бүл төвдөө байх хүүхд хамгааллын үйлчлэгийг шин шатнд гаргахад онцгойлон анхаарч бодлогын томоохон өөрчлөлтүүдийг бид нэр улсын хуралтай хамтран хийхээр ажиллаж байна. Энэ гендер суурилсан хүчирхийлэл гэж юу гэдэг, хүчирхийлэл гэж юу гэдэг, үүний одоо хор хүчин нь юу гэдэг энэ мэдрэмж, энэ ойлголтыг оюутан байх цагаас нь өхөн зүйтэй юм а гэдэг энэ үднээс энэ урлаг соёлын одоо сургуулиудыг бид нэгээ сонгож ажиллаа эхлүүлээд ингэж явж байна. За энэхүү салбарын төвшөнд энэ чиглэлд анхаарч ажиллаж байгаа нь хангалтгүй байгааг зарим төрийн бас байгууллагууд шүүмжиллээ. Гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль 2016 онд батлагдсан. За үүнээс хойш гэр бүлийн хүчирхийллийн улмаас 100 хүн амиа алдаж 800 гаруй хүн гэмтэж бэрсэн гэлээ. Энэ чиглэлд олон улсын байгууллагууд хангалттай хэмжээний дэмжлэг үзүүлж байгаа ч за яг бодит амьдрал дээр дөрөвтө ахиц гарахгүй байна. Үүнийг өргөн өрөөнд харахаас илүүтэй цагдаагийн байгууллагын статистик мэдээлэл дээр суурилсан бодлого гарч ирж байна гэлээ. Гэр бүлийн хүчирхийлэл гендер суурилсан хүчирхийлэлтэй тэмцэх асуудлыг бол өрсөлдөөн сэргийлэх асуудлыг өргөн хүрээнд тархаас илүүтэйгээр зөвхөн цагдаагийн байгууллагын ил гарч ирсэн статистик мэдээлэлдээр суурилаад бодлого гараад байна. За энэ тэгээд эрүүл мэндийн салбарт магадгүй одоо эмнэлэгт үзүүлчээд шарх шаруй үзүүлчээд цагдаагийн байгууллагт мэддэхгүй яваад байгаа энэ хүмүүс байна. Тэр хоол аслагдсан утасны сүлжээгүй газар амьдарч байгаа хүмүүс байна. Тэр хүмүүс өрөөсөө энэ лө орж ирэхгүй байна энэ тоо мэдээлэл рүү. Нэг өдөр
Монгол Улс Төв Амын дийлэнхэд олон нийтийн сүлжээг өргөнөөр ашиглалтад учраастай цахим орчинд үйлдэгдэж байгаа хүчрхийллийн тоо нэмэгдэх хандлагатай байна. Тодорхойлох юм бол насан туршид хүмүүсийн 33% нь хүүхдийн бэлгийн хүчрхийллтэй холбоотой контентийг үзсэн бол эмэгтэйчүүдийн 10% нь цахим орчинд бэлгийн дарамтад өртөж байжээ. Бүгд залуусын төлөө, залуус бүгдийн төлөө төслийн хаалтын үйл ажиллагаа зохион байгуулагдлаа. Европын холбооны санхүүжилтээр хэрэгжсэн энэ төсөлд залуус олон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлт тэдний нийгмийн оролцоог нэмэгдүүлж дуу хоолойг хүрэхэд чиглэлжээ. Иргэний нийгмийн байгууллагуудыг чадваржуулах зорилготой энэ төсөлд Улаанбаатар хот төдийгүй Сэлэнг, Баяхонгор, Дорногов, Хинтий зэрэг орон нутгийн төлөөллөд хамрагджээ. 4 жилийн хугацаанд үргэлжилсэн энэ төслийн үр дүнд 2366 гишүүнээс бүрдсэн залуучуудын иргэний нийгмийн байгууллагын сүлжээ бий болсон байна. Европын холбооны зүгээс олон төрлийн төсөл хөтөлбөрүүдээр дамжуулан залуустай хамтран ажиллаж, тэдний итгэл найдварыг сэргээх, оролцоог нэмэгдүүлэх чиглэлд хичээ ажилладаг. За төслийн ач холбогдол нь залуусын оролцоог нэмэгдүүлэхэд оршиж байна. За залуучуудын зөвлөл иргэний нийгмийн байгууллага зэрэгтэй хамтрахаас гадна улсын хурл, орон нутгийн удирдлагуудтай хамтран ажиллаж байгаа. Инснээр залуусын оролцоо нэмэгдэж, нийгмийн оролцоо сайтай иргэнийг бүтээж байгаа юм а. Regarding the participation of young people in Хуа амийн чамгүй их хувийг эзэлж байгаа Монгол залуус гэгээлэг ирээдүй байгаа нь мэдээж. За гэхдээ залуу хүмүүсийн дуу хоолойг нийгэм хүлээж авахгүй байх. Улмаар залуус нийгэм шударга хүн санагдах үед бишгүй тохиолдож байгаа. За тиймээс тэднийг нийгмийн аливаа асуудлыг хилэлцээх түүнийг шийдвэрлэх явцад оролцуулдаг байх нь маш чухал юм а. Мөн залуус болон эмэгтэйчүүдэд зориулж жижиг дунд бизнесийг дэмжих төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Монгол залуустай цаашдаж тэр хамтран ажиллан тэмцээр олно. За түүнчлэн залуучууд болоод хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлт бизнесийг дэмжих хүрээнд сургалт зохион байгуулж холбон зочилжээ. За ингэснээр тэдэнд ямар ямар боломжууд бий болсон талаар ингэж ярьлаа. All for youth, youth for all into Sman Minitr анхны вебсайтын тухай видеог юм хийж өглөө, анхны санхүүжилтийн тавьж өглөө, олон нийтэд танилцуулж өглөө. Одоо эхлийн гарааг маань тавьчихсан. Танд руу ажил хийснээр яг надад ямар давуу бий болох юм гэдэг талаар ерөөдөө боломж үүсгэв. Би авсан. Тэгээд энэ хүсэлт санд руу ажил хийснээр бас сая 8 сард зохион байгуулагдсан залуучдын хөгжлийн үндэсний 9 дугаар чуулганд панелистаар ажиллах боломжийг өөртөө бий болгож чадсан. Тэгээд бас энэ хүсэлт ажиллагааны хаалтанд панел хэлэлцүүлэгч уурж хүлцээрсэн байгаа. Орон нутагт иргэний нийгмийн байгууллага бол чадахсул тий бас чадахсул одоо бид нар мэдхгүй чадахгүй зүйлүүд бол шинээр дүрэн гарч ирж байгаа иргэний нийгмийн байгууллагууд байсан бол одоо 3 жилийн одоо 4 жилийн төслийн хугацаанд бол одоо би даасан бас одоо энэ төслийн хүрээнд бол чадварчсан одоо засаглалынхаа талаарч дээр одоо маркетингийн талаасч дээр одоо тий иргэний нийгмийн байгууллагуудын стратеги менежмент бүх талаар бол одоо бэгдсэн гэж бол бид нар харж байгаа. Хааж юм бэ лээ. Замун сайн дурын ажилтан гэхээр л өсвөр насны хүүхдүүд байдаг гэх хэвшмэл ойлголтыг халж сайн дурын ажил хийхин ач холбогдол болоод үр нөлөөний талаар онцлоо. За төслийн хүрээнд сайн дурын ажилтнуудыг байгууллагуудтай холбсон анхны сайн дурын I volunteer цэгийн мэн вебсайтыг нээсэн байна. Зөвдгөө 2921 хэрэглэгчтэй болжээ. 7-р хөтөлбөр бизнес орчин болон гар үргэлжилж байна. Манай улсад онлайн худалдааны зах зээл нилээдгүй хөгжиж, өрсөлдөөн ширүүсж байна. Тэгвэл онлайн худалдааны эрхлэхэд тулгамддаг асуудал, шинээр бизнес эхлэхэд юун дээр анхаарах зэрэгт цахим худалдааны салбарын төлөөллийн байр суурийг хөргөж байна. Бид Mac цэгийн 18 онд байгуулсан. За тухайн үед л ерхэтэй бол яг онлайн юм зардаг байгууллага хүмүүс маш цөөхөн байсан. За өрсөлдөөн бол байгуулсан. Одоо бол ерхэтэй онлайнаар бараа зардаг байгууллага хүмүүс маш ихсэн. Тэгэхээр өрсөлдөөн бол маш ихсэн. За тэргээд байгаа технологийн хэрэгцээ, технологийн шийдлүүд бас шинэ шийдлүүд маш их гарч ирсэн. Бизнесийн байгууллагын хувьд яг онлайн худалдаа эрхлэхэд хамгийн тулгамддаг асуудлууд гэх юм бол мэдээж технологи нэгдүгээрт. За хоёрдугаарт ялангуяа шинээр гарч ирж байгаа компаниудад бол менежмент хүний нөөцийн асуудлууд бол нэлээд тулгардаг. За мэдээж маркетинг борлуулалтын үүднээс тухайн байгууллага хийгээд чадж байгаа учраас эхэлж байгаа байх гэж бодож байна. Хүний нөөц менежмент технологи гэсэн хэсгүүдээр ирэхэд бол байгууллага зөв шийдэж чадвал өршөө илүүтэйгээ томрох бол боломжтой. Бид тэтэ харж байгаагаар бол яг жижиг онлайн шопуудад магадгүй өдөрт 20 бараа 50 бараа ч юм уу зардаг
100 бараа ч юм уу зардаг айлууд өшөө томорч чадахгүй яг нэг цаг дээр очиад гацчихад байгаа. Яг гол шалтгаан нь энэ хүний нөөц технологи асуудал байгаа бах. Тэгээд тодорхой хэмжээний менежмент асуудал бол байгаа байхаа гэж бодож байна. Тэгээд мэдээж бидэд өөрсдөө яг энэ технологийн шийдэлдөр маш олон төслүүдийг хэрэгжүүлээд олон удаа алдаж онжилсан. Жил 6 сарын хугацаанд хамгийн сүүлд Market Tech Shop гэдэг төслийг бол хэрэгжүүлээ. Сая 2023 оны 8 сард дуусгаад одоо л ерөөхдөө бүр ашиглаад явж байгаа. Эхний 20 гаруй байгууллагуудаа бол аваад хөрсгөө үзүүлээ явж байгаа. Тэр шинээр байгуулагдаж байгаа. Шинээр онлайн цахим хөдөлтөд эргэлж байгаа хувь хүн байгууллагуудад технологийн дэмжлэг үзүүлэх, за хүний нөөцийн хэрэгцээг нь багасгах гэсэн юм үндсэн хоёр шийдлэр бол чиглэж байгаа. За хүний нөөцийн хувьд бол ерөөхдөө цахим хөдөлтөд эргэлж байгаа байгууллагын хүний нөөцийн хувьд мэдээж за колл центр ажиллал бол за колл центрийн хүмүүсийг авах хэрэгтэй. За хүрэлттэй өөрсдөө хийж бол хүрэлттэй одоо жолооч нартай байх хэрэгтэй. Тодорхой хэмжээний 10 нягтлан одоо хүний нөөц тэгээ маркетингийн багтаа байх хэрэгтэй баг. Тэгэхээр яг энэ дээр Монголд бол одоо шууд гаднаас мэддэг чаддаг туршлагатай хүн авахээс илүү байгаа хүмүүс нь өөрсдөө суралцаад тэргээ хийгээд байгаа хүмүүсийн хайлоо сэтгэл ханамжийг бариад явах гэдэг стратеги нь илүү тохиромжтой байх шиг байна. Яг бол Монгол нөө цөөхөн за тэгээ энэ төрлийн туршлагатай хүмүүс угаасаа одоо зах зээлд бол тийм байхгүй бах. Ер нь бол нэг тэр болгоо ингээд бид нар ярьслах хэрэгэл хүн авахд өмнө ийм зах мэдлэлтэй юм хийжсэн гэдэг хүмүүс бол тэр болгоо таардгу. Тэгэхээр яг өөр чиглэлээр энэ үнэ суур ур чадварууд хүний хөгжлөнд чадна гэсэн үгний аваад хөгжүүлээд явах нь илүү тохиромжтой. За мэдээж байгаа хүмүүсээ доктортой ажиллах бол маш чухлаа. За тэгээ байгаа хүмүүсээ доктортой ажиллах гэж манай компаниуд бол нэг юм үндсэн хоёр зарчим бол барьдаг. За энэ бол өөрөө бидний бас өнөөдөр хүртэл амжилттай бас тодорхой хэмжээний өөр гүйцэтгэл явж байгаа хаа гэж найддаг. Нэгдүгээр байгууллагын зорилго маш тодорхой байх хэрэгтэй. За компаниг өнөөдөр энэ жил энэ сар за яг зөвхөн өнөөдөр яг юу хүрэх гээд байгаа яг нэгж ажилтнаас юу хүсэж байгаа анхны удирдлагуудаас юу хүсэж байгаа албаны удирдлагуудаас юу хүсэж байгаа юм бэ хин хин ямар оролцоотойгоор энэ зорилготой хүрэх юм бэ гэдэг нь маш тодорхой байх хэрэгтэй. За хоёрдугаарт бол компани дотор хэрэгжиж байгаа дүрм цалингийн систем гих мэт дүрм журмууд бүгд аягүй маш шударга ойлгомжтой тодорхой байх хэрэгтэй. Тэгэхээр нэг хүнд өөр өөр үйлчлэлтэй нэг хүнд өөр өөр үйлчлэлтэй байж болохгүй. За ерөнхийдөө энэ хоёр үндсэн зарчим аягүй сайн байхад яг байгууллага дотор талтай болж байна гэж үзэж байгаа. Гадаад нөхцөл байдал юм уу хэрэглэгч тал руу харах юм бол Монгол өөрөө үйлдвэрлэгч орн бол биштэй. Тэгэхээр ерөнхийдөө бол бараа татан авж байгаа логистик гэдэг юм уу за барааны байг үндсэн суурин гих мэт олон нөхцөл байдал бол өрсөлдөж байгаа бүх байгууллагууд бол бараг адилхан байгаад байгаа. За мэдээж нэг тоошрох гэдэг юм авдаг ресурсээс хамаарат жоохон хилцлүүд бол гарна. Гэхдээ ерөнхийдөө суур зардлууд бол хоорондоо маш адилхан байгаа. Тэгэхээр нөх бизнесийн байгууллагууд ерөнхийдөө хэрэглэгчдийн сэтгэл ханамж хэрэглэгчтэй яаж илүү үйлчлэл үзүүлэх үү нэг хэрэглэгчтэй илүү сэтгэл ханамжтай хаппи үлдэх вэ гэдэг яг энэ дээр ерөнхийдөө бол шинээр гарч ирж байгаа онлайн шопод маш сайн хариуцлагатай энэ дээр зарим үед тодорхой хэмжээнд алдагдал хүлээгээд чамаагүй хэрэглэгчтэй илүү сэтгэл ханамжтай үлдэх нь маш чухлаа. Байгууллагат ерөнхийдөө цалинг бол захирал юм уу компани тавьдаг уу эцсийн хэрэглэгч өөрөө тэр хүнд цалин тавьдаг. Тэгэхээр хэрэглэгч маш сайн хүндэтгэх хэрэгтэй сэтгэл ханамжтай байх хэрэгтэй. За энэ тал дээр бол манайх л ах байгуулагчнаас ширхэтэд 7 хоногийн сэтгэл ханамжийн баталгаа гэдэг юм хэрэгжүүлдэг. За тэр нь л хэрэглэгчдийн гомдол хэрэглэгчээс гарсан одоо тавьсан санал хүсэлтийг бол 7 хоногийнхаа хугацаанд нэг бүрчлэн мэдээд ярилцаад яаж шийдсэн тухай ярилцдаг, яаж илүү гоёор шийдэх боломжтой байна. Ахиад энэ зүйлийг дахин давтагдахгүй байхын тулд бид тэр шалтгааныг олж устгах гэдэг юм тийм. Ингээд асуудлуудаасаа илүү боломжийг гаргаад явах. Ийм байгуулгын менежментиг бол илүү байгууллагын менежментээр анхаарч ажилладаг. Сүүлийн жилүүдэд хойд хормоогоороо урд хормоогоо нөхөх замаар явж ирсэн нийгмийн дадгалын сан алдагдaltaй бас 700 тэрбумын үлдэгдэлтэй байгаа талаар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас мэдээллээ. Гэхдээ ирээдүйд алдагдал хүлээх эрсдэлтэй тул хэд хэдэн хуулийн өөрчлөлтийг хийж байгаа ч үүнд зарим эдийн засагчид шүүмжлэлтэй хандаж байна. Нийгмийн дадгалын сан алдагдaltaй ажиллаж байгаа талаар ярьдаг хацаа. Гэхдээ энэ санд одоогоор 700 орчим тэрбум төгрөг байгаа гэлээ. Алдагдaltaй гэхээс илүүтэй төсвөөс татаас авдаг. За энэ татаас нь 1995 оноос өмнө тэтгэвэр тогтоолгсон буюу за дадгалын харьцаанд ороогүй хүмүүсийн тэтгэвэр юм. За энэ жил 700 орчим тэрбум төгрөгийн татаас авсан гэлээ. За харин ирээдүйд энэ сан алдагдaltaй байх нөхцөл үүсэх эрсдэлтэйг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хэллээ.
Нийгмийн даатгалын сан алдагдaltaа гэж аяга ярьдаг. Нийгмийн даатгалын сан чинь дөрвөн сан байдаг. За тэтгэр, тэтгэмж, үйлдвэрлэлийн ослол, ажилгүйдэл гэсэн дөрвөн сан байдаг. За өнөөдрийн байдлаар бол тэтгэврийн даатгалын сан татаастай яваа. Улсын төсвөс татаас авдаг л гэсэн үг. Ба татаас авдаг л гэж ярьдаг. Тэрийг алдагдал гэж ярьдаг байхгүй юу? Бусад сан маань бол ерөөсөө нэмэх баланстай гэдэг юм уу? Тэ алдагдалгүй ажилладаг байхгүй юу? Ялангуяа манай үйлдвэрлэлийн ослын сан ба алдагдалгүй ажилладаг. За тэтгэврийн даатгалын сан маань бол улсын төсвөс татаас авдаг. Улсын төсвөс мөнгөний олгох ёстой. Яг тэгвэл нийгмийн даатгалын харилцаанд огт ороогүй. Манай нийгмийн даатгалын харилцаа үүсгэсэн юм тэтгэврээ тогтоохсон гэсэн үг шүү, тэ. Харин эдийн засгийн зүгээс нийгмийн даатгал алдагдaltaй ажиллаж байгаа нь үнэн гэлээ. За гэхдээ зарим шийдлийг хийхээр хууль журмдаа өөрчлөлт оруулж байгаа саашаалтай. За тухайлбал хуримтлалын тогтолцоор баг бага шилжснээр эерэг үр дагавар гарна. Харин нийгмийн даатгалын шимтгийг төрөөс даадаг хөнгөлдөг байдал нь хамрах суурь базыг нэмэгдүүлэх талаас хардагч хувь хэмжээгээ зөв тодорхойлох хэрэгтэй гэлээ. За ялангуяа малчдын нийгмийн даатгалын шимтгийг 50% бууруулах хэмжээг хэлж байна. Тэгэхээр нийгмийн даатгалын сан бол нэгдүгээр талдагдaltaй байгаа гэж би өөртөө бодож байна. Хоёрдугаарт өнөөдрийн нийгмийн даатгалын тогтолцооны хувьд яг ингэж цаашаа үргэлжлэх юм бол энэ хүү алдагдал 90 оноос өмнөх гэдэг байдлаас биш. Өнөөгийн шинэ үеийн алдагдал руу бол шилжин. Тэр нийгмийн хамгааллын яамны харж байгаагаар бол нийгмийн даатгалд хамрагдaltaй хувь хэмжээ нэмэгдэж цаашдаа нийгмийн даатгалын шимтгэл төлөлт орлого нэмэгдэнэ гэсэн юм хүлээлттэй байгаа. Энэ нь бол өнөөдрийн нөхцөл байдлыг бас нийгмийн даатгалын өнөөгийн тогтолцоонд дарамт болсон а бусад тодорхой эсгүүдийн хувьд л шидрагус харагдж байгаа юм үйлдэл болж харагдж байгаа нь үнэ. Нийгмийн даатгалын алдагдлыг бууруулахын тулд зохиомжлоор хамрах хүрээг нэмэгдүүлэх бус за өөр арга ашиглах хэрэгтэй эдийн засгчид хэллээ. За тодруулбал нийгмийн даатгал төлж байгаа хүмүүс өршин байхгүй учраас төлөхгүй байгаа. Тиймээс хөнгөлөлт үзүүлэх гэхээс илүүтэй өршимийг нь сайжруулах хэрэгтэй байна гэлээ. Одоо угсаа нийгмийн даатгалын сан маань тий угсаа алдагдaltaй явж байгаа. 500 тэрбумын алдагдaltaй явж байгаа. Орлогоо тий зарлага нь одоо нэг давцсан явж байгаа гэсэн үг шүү дээ. Манайх бол нийгмийн даатгалын оролцоог тий зохиомлоор нэмэгдүүлэх юм хандлага яваад байгаа байхгүй. Гэтэл энэ маань өөрөө цаанаа тий эдийн засгийн утгаараа энэ нийгмийн даатгал шил төлж байгаа хүмүүсийн тий үр шимн байхгүй учраас хүмүүс төлөхгүй байгаа шүү дээ. Тийм учраас хүмүүс төлөхгүй 400 мянган хүн төлөхгүй ингээд яваад байна. Яагаад тэгэхээр эн чинь нийгмийн даатгалын сан маань шудраг ус тогтолцоо болчиход байгаа хэрэг байна. Дэлхийн банкнаас өнгөрсөн он Монгол улсын эдийн засгийн тоймыг гаргаж за үүнд манай улсын тэтгэврийн тогтолцоог харьцангуй өгөөмөр өндөр хамрагдaltaй боловч төсвийн зарлалыг улам нэмэгдүүлсээр байгааг дурдсан байдаг. Тэтгэврийн даатгалын цаанд олох төсвийн нэмжилтийн хэмжээ цаашид улам өсөх хандлагатай тул шинжилэл хийхгүй тохиолдолд тэтгэврийн даатгалын тогтолцоо санхүүгийн тогтворгүй байдалд орно гэдгийг сануулжээ. За эдийн засгийн үзэж байгаагаар зарим нэг шинжилгийг хийж байгаа боловч анхаарах шаардлагатай зүйлүүд байгаагч дурдсан нь энэ юм а. Асуудалт шийдэл эрэлхийлдэг шинэ инновацийг санал болгодог дата дуран хакатон 5 дахь удаага зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн дата дуран хакатон хотын аялал жуулчлалын системийг хөгжүүлэх сэдвээр шийдлийг боловсруулжээ. Манай улс аялал жуулчлалыг дэмжих хүрээнд Монголд зочлох жил болгон зарласан. За үүнтэй холбогдуулан жуулчдыг татахын тулд Монголд ямар зүйл татагдаж байгааг анзаарсан байна. Энэ сарын дусал зохион байгуулагдаж байгаа дата дуран хакатонд за тасралтгүй оролцсон багвал Reuters Plus. За тэд гаднаас ирж байгаа жуулчдаас илүү гадагшаа аялах Монгол иргэдийн тойл байгааг анзаарчээ. Мөн нийслэл шинжилгээ ухааны чиглэлийн маршрут байхгүй. За ялангуяа шинжилгээ ухааны музейч байдаггүй тухай танилцууллаа. Гадагшаа одоо жишээ нь 2 долллараар 3 доллар ингээд төлөв аялдаг гэхэд Монгол ирж байгаа хүмүүс маань 2 доллар гэдэг төлж байгаа гэсэн. Тэрэс эхлээд Монголдо байгаа жуулчдаа бас илүүтэй Монголдо ингээд аялал жуулчлалд нь илүү хангах байдлаар
А тэгээд бас нэг зүйл нь нөгөө манайд нэг шинжлэх ухааны музей, шинжлэх ухааны тийм холбогдолтой одоо аялалтын маршрут ч юм уу тийм их юм ерөөсөө байдаггүй, огт байдаггүй гэж болно. Тэгэхээр тэр чиглэлээр бас айлгуу жоохон анхаарах гэж бодсон. Харин анхууд оролцож байгаа ISD баг хотын аялал жуулчлал системийг хөгжүүлэх шийдэл нь хитвч гэлээ. За тус багийн хувьд энэ хакатон асуудлыг хажуугаас нь шүүмжлээд өнгөрөх бас асуудлыг шийдвэрлэхээр оролцож байна гэлээ. Монгол Улсад одоо ирсэн жуулчд халаас нь болгож идэг юм том зүйлтэй ингээд нүүр талдаг, мөнгө алах эрсдэлтэй болдог. Тэрийг бид нэ валитиг нь хөрвүүлээд хитвч рүү оруулаад хитвчнээсээ шууд тухайн жуулчин уншуулад явж яагаа болохгүй гэж хэлсэн тийм үйлчилгээ байна. Тэнгүүтэ ерөн бол юу такси үйлчилгээнд дэр гэхэд UBK одоо компанитай хамтраад ч юм уу те. Тухайн жуулчин юу аппликейшнараа дамжуулж юу таксигаа дуудаад тэнгүүтэ ерөн бол такси үйлчилгээг яг автоматар тооцож гаргаад тэрийгэ тэрнээ төрөвчнээсээ одоо төлбөр төлөх боломжтой. Ийхүү хотын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд ямар шийдэл байгааг багууд танилцууллаа. За энэ сарыг дуустал үргэлжилсэн дата дуран хакатон өндөрлөж байгаа юм ба. Энэ хугацаанд нийслэл хотын хүнсний тээвэрлэлтээс эхлээд саарл усыг хэрхэн ашиглах, мөн төгжрөл зэрэг асуудлуудын шийдлийг залуус ирэлхийлсэн юм а. Монгол хүн бүрийн сайн мэдэх сэх цагаан бог найраглалын хилзүүн шинжид хийсэн эрдэм шинжилгээний хорлыг хилзүүн эрдэмтэн судлаачид бас ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зохион байгууллаа. 10-аас 12 дугаар ангийн сурагчид сэх цагаан бог найраглалд хилзүүн үүднээс судалгаа хийхдээ хил зүг, адилтгал, зөөрлөл зэргийг судлан шинжилж эрдэм шинжилгээний илтгэлээ бэлтгэжээ. Тэмээчин үсгийн захидлаар дамжуулж говийн сайхныг байгалийн онцлогийг дүрсэлсэн сэх цагаан бог найраглалыг уншиж судлах явцад хилцүүгийн холбоог төлхөө ашигласан. За мөн зөөрлөл адилтгал хүншүүлэл зэрэг уран яруу хэрэглүүрээр дамжуулан үгийн цаа тутгыг тайлбарлахад хамгийн багадаа сурагчид 27 оныг зарцуулжээ. Сэх цагаан бог найраглалд үгийн санц холбоо хамгийн их оролцсон байсан. Тэгээд мөн дээрэс нь утга төгс холбоог нь хамгийн бага оролцож байгаа. Энэ юу бэлтгэж байгаа вэ гэхээр ямар нэгэн эд зүйл тэр нутаг, говь нутгийг илүү дүрслэхэд тэр холбоог нь ашиглагдаад 70 утга санаа бүхий утга төгс холбоог илүү бага байсан гэсэн. Тэгэхээр энэ хэд 70 утгатай дүрслэх хурмаар ярилцсан утгууд илүү бага байсан гэсэн гэдэг итгэлтэн төрсэн. Энэ эрдэм шинжилгээний хурлд нийслэлийн 9 сургууль, хөдөө орон нутгийн 1 сургуулийн нийт 14 сургууль оролцжээ. За хамгийн холоос буюу Өвөр хангай аймгийн 9 зөөс Сумаас 2 сургууль иржээ. За тэдний нэг болох Ариун Хишиг сургууль ингэж ярьлаа. Сэх цагаан богд найраглалын хувьд яг миний хувьд бол хүмүүс ихэвчлэн сэх цагаан богдын талаар тэр хоёр хүний хайр сэтгэлийн талаар ойлгодог. Яг уран дүрслэлт нь судлаад ингэж үтгэхэр тэр бүсгүйн эх орон сэтгэлийг бас маш тодор гаргаж ирсэн байгаа нь үнээр их таалагдсан. Тэр талаар бас маш их судалсан. Яаж урнаар дүрслэж болдгийг ер нь тэр байгалийн үзмж байгаа газрыг тэр уран дүрслэлийн хэрэглөөрүүдийг маш чанзаатай хэрэглэсэн байсан. Эхлэлдэрх цохол бүтээлийг уншаад сэтгэгдэл төрөх нэг өөр, харин судалгааны бүтээл болгон судалж дүгнэх нь сурагчдад судалгааны арга зүй, шүүмжлэл сэтгэлгээнд суралцах давуу талтайг хэл цохолын багш нар хэлж байлаа. Тийм одоо ажиглах, бичих, дүрслэх, тэгээ шинжлэх энэ чадварууд хөгжчихэйдэг. Тэгээ хүүхэд өөрөө судлах, шинжлэх арга барил суралцчихэйдэг. Сонссон, унссан зүйлээ боловсруулаа мэдээлээд одоо судалгаа шинжилгээ хийгээд бусдад илтгэх энэ чадваруудыг сурагчдад. Сурагчдын дунд анхлан цохион байгуулсан энэ эрдэм шинжилгээний хурлаар дамжуулан сурагчдад их хилдээрх цохол бүтээлээ судлан унших, судалгааны ажил аргачлал суралцах мэдлэг чадварыг эзэмшүүлэхийг үйлчлэл сургуулийн зүгээс зоржээ. Тэнгэр телевизийн 7 ор мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Та бүхэн амралтын өдрүүдэд аяд тухтай сайхан өнгөрүүлээрэй.